Сайн сайн үзэгчтэй та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Хүүхд тасрагч нэвтрүүлгийн энэ удаагийн зочин хөтлөгчөөр бас хүүхд тасрагчаар хөтлөгч үлгчэн Батсан миний би тохон томилогдлоо. Тэгээд энэ гахалтай урилгыг илгээснээр телевизийн хамт олон уран бүтээлчдийн талархлаа илэрхийлье. Миний хувьд хариуцлагатай бөгөөд маш хэцүү даалгавар яг одоо ирээд байна л да. Тэгээд өнөөдөр нэг хоёр нөхөртэй бас цагийн өнгөрөөлөх болсон байна. Тэгээд дотор орж игаад хин гэдэг нөхдүүд байна. Бас танилцъя. Тэгээд яг одоо энэ цаг мөчөөс хойш хүүхд тасрагч нэвтрүүлэгтээ хамтдаагаараа цагийг бүгдээ хамтдаа зугаатаа өнгөрүүлцгээе. Ингээд аль руу гарцгаая. За, ямар аа сайн уу? Өдрийн мэнд. Орчго. Аа, захиалгын дагуу, буудлагын дагуу явж байгаа хүүхд тасрагч. За, яв байна. Зяа тэгээд. Манай асар хүүхд маань энэ үү, тийм ээ? Зяа тэг. За, хөтлөө тайлч. За, миний би захиалгын дагуу, буудлагын дагуу ингээд хөрж ирсэн байна. Тэгээд хоёул аль бяцаар танилцъя. Алдар нэр юм блэ? Ад жаргал. Ад жаргал. Зяа тэгээд ад жаргалын нэгэн бяцхан эрдэнтэй, мөн бас хажууд нь Тэмүүгээ гэс нэг томоо залуу бас байж байгаа. Тэгээд энэ хоёр бяцхан дүүнартай өнөөдөр цагийг бас өнгөрүүлэх болсон байна. За, энэ бол манай охин 8 сартай Сарам Мишэлт гэдэг Мишкал хэдүүдтэй юм да. Энэ болохоор манай ихчийн хүү Тэмүүгээ гэдэг. Аа, за, сайн уу Тэмүүгээ? Манай Тэмүүгээ маань ярих уу? Жоох ярина. Ямар ч ойлгохгүй. Хөө цангагаар л амар ойлгуулт тийм үү? За, надаас зогччихгүй бол хоёулаа сайхан ярилцснаа. За, за, тэгээд хүү тасрагчийн өнөөдрийн дугаар маань ингээд хүндхэн үе рүүгээ ингээд орох гэж байна тэгээд. Маш баярлалаа. Эрэхэд чи ямар ч хэлсэн гоёд урсамжтай цаг өнгөрөөсөн байх болно. Эргээд ярахад олон жилийн дараа энэ нэвтрүүлгээ үзэхэд би яас ойлгох юм бэ гэж яхааргүйгээр тийм гоёд урсамжтай өдрийг өнгөрүүлээ шүү. Заа юу. Сарвал мишэл тэ. За, тэгээд ээжигээ өдөж гаргая. Тэгээд гурвал амжилтэй та. Хараг байгаа дээр нь яваарэ. Тэгвэл ээжигээ дагаад тастай нь бөө юм болов шүү, тийм ээ. За, энэ вэ. Энэ камер байна. Камер байна. За, ээж нь гарцсан. Ээж, бабай. Бид гурав сайн сууж байна. Удахгүй эргээд уулзъя. Бай. За. Юу нэш. За, нэ салбетыг хаана хуйлаа. Манай Тэмүүгээ өстө нэр. Нуса хатартаа наасан шүү. За, наа наа байж байгаарай Тэмүүгээ. За, би чиний нусыг чаавах. За. Наа жив Тэмүүгээ, нусыг наадаг. Опа. Сайн снайд ясан тийм ээ. Та баба байна да. За, нэшэр. Хүнгэрэ. Шо, хүнгэ. Аа, за. За, ингээд хүүхдээ хүүхд тасарчтай үлдээчлээ. Гайх хаа гэж бодож байна. Тийм, одоо тэгээд өнөөдөр маш их ажлыг төлөвлөсөн. Тэгээд эхлээд өртөө жоон цаг зав гаргаад гоо сайхан орд юм уу гэж бодож байна. Тэгээд одоо хүүхд тасарч маань хайрцангуй гайхгүй хүн баг шиг байна. Тэгээд бас жоохон айжлаа хүүхдээ маань ойлгох болов уу гэж. Зя, алин нүлээ. Зя. За, Тэмүүг ороорой. Гараа угаах уу? Гараа угаая, гараа угаая. Гараа угаая. Зя, энэ чинь нэр ойрд ч нэр халуун ус тасарцсан жоохон. Тийм байгаад байгаа, тийм ээ. Зя, усаа буслах чи жоохон угаах уу? Тэмүүг гараа угаач чадах уу? Чадах уу? За, чамд түл сандал авчирч өгөө за. Сандал дээр зогсож байгаад гараа угаанаа. За, Тэмүүг ийшээ. Ойн. Сарвал Мишэлт минь өөргөө түр садуулж гараа за. Опа. За, нэшир. Тэмүүг нэшир. Хойл гараа угаач. Түр бабай, Сарвал Мишэлттэй. Опа. За, ийшээ зогсож байгаа. За. За, савангаар. Хөтөн байна уу? Аас. Асан замууг асгаад байж болохгүй аа, тийм ээ. Хар байгаасаа усаа амдахгүй байх байлаа чинь. За. Уусаа. Уусаа. Мөр огооч. Хүт усаар огооч бол сайхан нойрон цэргийн штэ. Оба. Оба. Уун чи шоколад ноц юм гүн сорив юм уу? Оба. Үсрээ. Энэ үү тийм ээ? За, яга алчур. За, гараачур. Ий, галтайсан байж байгааг энэ. Окей. Оо, төрөөний юм тийм үү гэж шаалуур болчихсон. Нүрэ гач.
тийм ээ. Зяа ингээ хөрөмлцсэн. Ни. За хүсээ нь жоохон хөдөлж чадах. Оо бай. Зяа. За одоо манай хүн ер нь бицэх цаг нь болж байгаа хэрэг шүү тийм ээ. Гэхдээ бас гайгүй ээ. Өнөр мөнөр бол өнөртөхгүй байна. Тэгээд энэ хооронд чинь манай үзэгчтэнд маань бас нэг мэдээлэл хүргэхэд цаг тулсан үед ялангуяа залуу аавуудад живх тийм ээ хэрэгтэй болох юм бол хүүхдээ орхиод гарах уу эсвэл аваад гарах уу гадаа дэлгүүр ороод нэг живхний асуудал хэрэг болдог гэдэг. Тэгэхээр одоо ер нь нэг тэгх цаг бол нэг шаардлагагүй болсон. Энийг гэрт нь юм заавар байдаг юм байна. Бас энэ гэр бүл бас баян хэрэгэлдэг юм шиг байна. Тэгээ бас ээж нь дөрөв бас хальт надад дурдчихсан. Хэрвээ живхний шаардлага гарах юм бол та бүхэн залгаад уцтаад захиалчаарэ гэд. Тэр дугаар л он би нэг залгаах. Холбоо барих утас 7012 2142. 7012 2142. За юм яаж мэдэх вэ? Хойло живхний дан хийхээс өмнө нэг живхтэй болж явахгүй бол төрөө чиний өрөөнд орсон живх юу нарагдахгүй лээ шүү. Дууссан байлээ штэ. Ихэн гинжи хэргэлж байгаа үз. Аа байна уу сайн байна уу? Аа Sunrise хотхонд живх захиалах гэсэн. За нэг тавын зэрэг ихний хэлсэн захиалч тийм үү. За тав чарай. За тэгвэл авдгаал авчих төв. За. За баярлаа да. Хэдэн минутаа? За. Окей. За энэ уусан мэддэг юм байна уу? Захиалагч нарын хайлуудыг. За. Одоо басна. Зи одоо чинь нүүр гараа угаатсан, тийм ээ? Хөөх нүүр агаатсан. Хувцас хүмүүсээр гатаа гарах арай болааг байгаа. Тэрнээс өмнө хоёулаа гуруулаа. Хоолоо хийж иднэ. Зи. Тийм үгүй. За байж гараа. Мишка. За ингэ сайхан. Оо, яса яса. Яса. За агаан түр тэврий да. За наш, за наш. Оо, нулимсгүйэр нэ үйлдэх юм. Ирэхгүй юу чи? За ингэ нэг гараа мах хэрчж болох нь. Аа. Ноо ээжи хөдлмөр үнгүү гээдэд арахгүй юм байна л та. Нэг гараараа мах ирчих, нөгөө гараараа хүүхдээ садуулаад хөлөөрөө тэмүүгөө садуулаад. Яасын? Яасын? Хилтэй бол хилмээр л энэ тийм үү? Аа. Багтай хөлдөг хүн дуучин болдгийг гэсэн чи дуучин болох юм уу? А ер нь бас авэж үдээ захиж хэлэхэд хөрөгчөндөө янз янзын бас хийж болохгүй. Эхлээд хөрөгчөнд хийх ёсгүй хүнсний бүтээгдэхүүнийг нэрлэе. Үүнд улаан лойл, төмөс, сонгин, сармис, талх, оливийн тос, ургамлын тос, кофе, зүгийн бал гэсэн хүнсний бүтээгдэхүүнүүдийг хөрөгчөнд хадгалдаггүй. Инснээр битүү хүүтэн орчинд шим тижэл амт чанараа алдаж муудах шалтгаан болдог байна. Харин тасалгааны температурт хуурай, нарны тусгалаас хол сэрүүн нөхцөлд даав эсвэл цаасан уутанд хийж хадгалаарай. Төмс сонгон хоёрыг нэг уутанд эсвэл зэрэгцүүлэн хадгалах хэрэггүй. Учир нь өөр хоорондоо эсэлдэж хурдан муудах шалтгаан болдог байна. Жимс жимсгэн хадгалах гэж байгаа бол торонд хийлгүүгээр хөргөчин дотор ил хадгалаарай. За агуулаа найрлнаа. Энэ хооронд шүл буцалж байгаа. Мэ? Опа. Итгэв. Итгэв юм уу? За, чи юу нэг мэдэх сонирхолгүй багш байна. Бамдаг нь ямарч байсан өгч, тийм ээ. За, тэр бамд нь жоохон дэврээд байх шиг шүү. Сайн таглаад. Ага, кол руу яваа тэр. Оос. Бамдаг нь нэ. Эхтээ бас утхнаа энэ чинь. Зя сайхан бантмаар ихнээс ингэ бэлэн болж юм. Зя энэ чимэрэг. Болчих жоом бус уу?
Хөндөд хоёр үйлчлүүлэгч маань бяцхан үйлс байгаа учраас сайхан шинхэн мод хийсэн дээр баг. За ингээд явсаар агаад BB Secret дээр ирлээ. Тэгээд одоо орч гоо сайхны үйлчлэгийг хийх гэдэг юм уу гэж бодчихэ. Оо, яасан бэ? Яасан. Жанаш. Оо, ганцаараа нүдээсэн үү? За, заяа. Заяа. Хоол болцоо. Няра. Хоол болцоо шүү. Зүгээр ээ. За. Стас. Зама. Яа чи? Хатуу байна уу? Хм? Арай өөр амттай байна уу? Хм? Арай өөр байна уу? Ээж ирснээс арай өөр амт байна уу? Ээж болгоны жор өөр шүү дээ. Асаргач болгоны жор өөр шүү дээ. Зама. Хүүч шүү дээ. Амангач л та. Өдөр болгон л ер нь ижилхэн өнгөртөө барин. Өнөөдөр арай сонирхолтой. Надад маш их гоё н өөртөө цаг зав гаргаад ингээд гоо сайханд ороод найз нөхдтэйгээ уулзаа авч ингээд өдөр өдрөөс илүү маш өнөөдөр маш сонирхолтой. Тэгээд өглөө босоод хүүхдтэйгээ зуралдаал. Тэгэл байж итл ер нь бол орой олчин. Тэгэл за тэгэл аав орж ирэл намайг бол ер нь тэгэл мартчихдаг л та. Аврага тэмүүлэл хүүхд гэрэж тэр юм уу ав дайраа илүү үдээ. Тэгэл аам нь орж ирэл жоохон тоглож байгаа л тэгэл юу нүдлэхэн цаг нь бол бүгдээрээ унтцгаа. Зя хуваар дээр чин алимны нухшаа гурал айдцсан гадаа гарах одоо гадаа гарганаа. Хүүрэн гэсэн хүүхдтэй болно гэдэг юу нь маш их гоё. Тэгээд бас давхар хариуцлага их хүрэн бүхэд өвдөн тэгээд хооллож унтлна гэл маш их эмхтэн үний юу нуруунд дээр маш их ачаа үүртгэлтэй. Тэгээд хүүхэд өвдгөл юу надад хамгийн хэцүү байсан санагдсан. Ингээл дагаж хямрал хүүхэд мань яачихвал гэл дагаал юу нуулаад байтгал та. Тэгээд бусад үед нь бол тэгэл маш тэгээд хүүхдтэйгээ бах юу нэг хөвгчлөлтэй өдрийг маш зугаатай өнгөрөөдөг. Хаяа тэгэл жоохон шантрах үе би яах гэдэг нь ойлгохдохгүй тэгээ хүүхдээ бас ойлгохгүй байна. 1. Хоолны дуршил сайжруулна. 2. Өсвөлтийг нэмэгдүүлнэ. 3. Оюуныг дэмжинэ. 4. Амин дэмийг бэлэглэнэ. 4 төрлийн амин дэм диализин. Deepless Premium илүү зөөлөн, илүү нэмгэн, илүү шингэлт сайн. Аз жаргалтай ээжүүдийн нууц Deepless Premium. За тоохгүй. Хадгу. Тимбэ. Тимбэ. Ааза мэнэ. Аануу дуудлага их юм тий. Оо за. Оо за. Оо шинэ нэ чиний нөө нэг живхэн ирлээ штэ. Энэ чи. Аа за энэ чи хэдэн ширхтэй юм бэ? Энэ дотроо 44 ширхтэй. Аа за. Аа за нам уцаар залангуул бар энэ айлыг шууд мэдчихлээ штэ. За штэ нэр. Хам өмгөг ингээ нараа. Нэг хоёр. Энэ хэдэн ширхтэй гэдэг үү? А тул наач бараг л таарсан шүү. За. За баярлалаа. За. Хоод өдөө шүүд хүүхд унтхыхаа өмнө л ойлдیں۔ Тэгэхээр баярлалаа. Тэ энэ зүв задлж гинөө буруу задлж гинөө. Хоёлын нэг өмснөө. Ноо гигэлсийн чивх шүү дээ. Чиний байнгын хэрэглээд Do-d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 o
жинхэнэ өсгөжтэй дайм боллоо доо. За гарэ. Тэнгэ гарах уу? Гарах уу? За гарэ. Яг уруулаа гарэ гарэ. Зүгөө өсч зүгөө өсч. Гарэ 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 гарэ. За явь. За тэмүүгээ явь. Тиа. Тиа. Та ингээд мейкапа хийгээд дуусгачлаа. Одоо найз охтуудтайгаа уулзна гээд найз охтууд нь манай одоо ирж байгаа байх. Одоо маш их бөглөөд байгаа шиг байна. Жохон хоцорч байна. Оо. Оо, гадаа чи ямар сайхан байна аа. Нар шарад. Гоё өнөө. За ингэж хүүхд тасарч нэвтрүүлгийн хамгийн оргил хэсэг үе гадаа гарч ирээд агаар амьсгалж байгаа. Аа, нар ийгээд гадаа сайхан байна уу тийм ээ? Мишэлээ. Мишка. За сая юу нэлээ үйл жоохон намайг айлгасан. Би бас буруу юм өгсөн юм болоо эсвэл харшилтай байсан юм болоо үе юм болоо гэж бас айлаа. Өөр хоолонд нь нүгэн нэг харшилтгаар ч байгаагүй л дээ тийм ээ? Төмс ногоо. Мах гурилхан байсан бат ийж өгсөн. Тэгээд юу гэснийхэн дагуу алимныхан ух шиг өгсөн. За ингээд цэцэрлэг түрээлэнгийн зүлэг ногоон дэмжэнэ очиж одоо жикэн байна. Тэмүүгээ гэж жоохон баярлуулна да. Тэгэхгүй надад туслаа жоохон завгүй явсан. Тэмүүгээтэй гэж жоохон цагийг өнгөрүүлнэ. Мэдээж миний гарт мишка байна. За ногоон талбаар байцгаая. Тэр 8 сартай гайгүй гараас гарч ийн да. Гэтэл бас нөгөө муухай ашта болох нь зууралт хийвэрэл. Өөрөө сууж байгаа. Тий, одоо сууж байгаа. Гарч ийн үү? Үс харин урахгүй. Харин тий үс жоох урахгүй. Гэтэл удахгүй урахчих واخа. Тэг өнөөдөр харин 25 дугаар телевизийн хамт толноос хүүхд тасарч гин нэвтрүүлэхт оролцоод тэгээд нөгөө нэг бацаа гэж үжигч харж байгаа. Найдал үлдээсэн одоо яаж байгаа вэ? Тэ хүүхдээ үлдээчихэд өөрөө сайхан гэж зугаалаа явж байна шүү, тэ. Хой юм аа гац гараад. Тий, харин хой юм. Хоо сайханд орсон ч юм уу, хой юм. Харин тий. Хинэ энэ дэм хамаг айл болохгүй юу? Тэ мэ? Энэ бол айлын мама ирээд авчих шүү. Энд хадас дэ. Хадас хийгээд. Ийм. Унахгүй. Гоочисан. Салган живж гад унахчих шүү. Гэт хиймэн дагэн дэвэж үлээ. Одоо байж чамаа. Ингээд одоо ч унахаар болсон. Яагаад бүмгээ аваа. За ингээд гадаад цаг нэмэгдээ сэрүүсч явах шиг байна. Хоёр дүүгээ аваад орё доо. Одоо ч ор ээжийнх нь ирэх хугацаа болж байгаа. Түүнээс юм хэрэгээ унцуул амар хэрэгтэй. Гадаа сайхан байна. Армийн хүмүүсийн нэг үү. Үгүй гоорэ. Зуны үйлрэл
хүүхдээ өглөөний 11 цагаас өмнө орой 16 цагаас хойш 20-с 30 минут арсыг нь наран чарвал D-витаминий нийлэгжил сайн үүсдэг. Энэ үед арс баг зэрэг улаасан ч айх зүйлгүй. Гэхдээ нялх хүүхдэд арай илүү анхааралтай хандна. Хүүхдийг 30-аас дээш хэмт наранд гарахгүй байсан нь дээр. Ой хөрлөх насны хүүхдийг баг багаар дасгаснаар дээр дөрцлөнчлэн 20 минут хүртэл, харин 1-ээс дээш насны хүүхдийг 30 минут хүртэл наранд шарж болно. Зараа. Аа, тэг газар хайчих, газар хайчих. Аа тий. Одоогаа над бөмбөг чинь яг сайхан цэвэрлээд өгнө заа ёо. Хүү. Дэмүгэ нашираа. Дэмүгэ. Хм? Хэ? Энд тий. Энэ ханаас хин гэдэг асрагч гараад ирвэ. Тэ мэ? Одоо л анзаарахтайгаа болж гинүү чи. Харин тий. Чи минутаар өсөөд ийн үгүй юу? Цамцсан дархаа ятсан баг чи. Татара. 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 Ус. Ус. Ууц ат. 1 2 3. И. 2 3. И. Таяр чин ямар үлгэр яриулъя гэдэг байлаа. Манжингийн үлгэр мэдэх үү? Манжингийн үлгэр мэд яриулах туфтаа гэсэн тий. За. За нэг ингэдэг байхгүй юу? Аа, эртний үрдийн цагт эмгэн үгэн хоёр ач охинтойгоо амьдран суудаг байжээ. Тэгсэн чинь ган гачиг гайгүй үед нэг манжин үрхэж гин. Ханч он зохиож байгаа шүү заа ёо. Зэлэр мэдгүй баг. Тэгсэн өвгөн очиод тарайлгын гадалбаа дээр очингуудаа манжингаа авах гээд очисон чинь дийлдэггүй гинэ. Зя тэгсэн чинь ингэж мэдхүү. Ингэж мэдхүү. Ингэж мэдхүү. Ингэж мэдхүү. Энэ шийдвэр. Яа нэ? Аа. Шин зүдлэхгүй үстэй намайг. Тэгсэн чинь аа, манжинга өвөг навж дийлдэгвэ. Эмгэн эмгэн хэнд маш том манжин ургасан байна. Би ганцаараа дийлэхгүй нэ. Эмгэн чи ирээд таталцаж өгөөч ээ гэсэн чинь эмгэн хурж ирээд татчих гинэ. Энэ юу вэ? Өвгөн төгөө татаал байж гин, татаал байж гин гэсэн чинь гардгүй шүү. Тэгэхээр нохоо нохоо чи хурж ирээд манжингийн юм таталцаад гаргаад өгөөч гэсэн чинь нохоо нь хурж ирээд манжингийн гаргахсан чинь дийлдэггүй гинэ. Дүүлээ болцсон байгаа шүү дээ. Тий, ягаад дийлэхгүй байгаа юм бэ? Тий. Тэгин чинь нохоо хау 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 гэл. Ти оо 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 гэсэн чи муурыг дуудаж гинэ. Мяу гэх. Мяу. Ти гэсэн чи муура муура нийлж яад манжинга татаж гаргая. Оройгоо манжиндаа шүл хийж идэя гэх. Ти гэсэн чи муур нь хурж ирээд нохооныхаа сүүлнээс татаал ээж гэн татаал ээж гэн одоо яах вэ гэсэн чи муур нь манаа хөрш хулгана байгаа штэ. Ти хулгана. Гэт хонгийн юм хулгана. Ийм хулгана гэдэг байхгүй юу? Тэдний хөрш дандаа юм хулгаж иддэг. Тэ? Гэсэн чинь хулганыга дуудаад. Хулганаа хулганаа чи одоо хэрэгэн гарга манжигийн маган таталцж гаргаж өг. Дараа нь хэдүүлээ шүл хийж идэя гээл. Шүл хийж. Тэ. Тэгсэн чинь хулган гараад ирч. Хулган гарж ирээл өвөн татлаа, эмгэн татлаа, өхөн нь татлаа, нохой нь, муур нь. Тэгээд сүулт нь хулган гарж ирээ. Татаал ээжгэн, татаал ээжгэн. Тэ. 1 2 3 их л татсан чинь манжин бүх гэж хараад ирч гинэ. Тэсэн чинь тий. Тэсэн чинь өвгнөөс нь өндөр ийм том манжин ургацсан байна гин шүү. Тий. Амар том манжин. Тий, амар том, чамаас том. За ёо. Тэгээд нөгөө хэд чи бөөм баяр болоод ойр хошууныга бүгдийг нь дуудаад ганцхан манжингаа ганцаараа идэхгүйгээр олон түмдгээ хувааж идснээр манжингийн үлгэр дуусчээ. Болгосноо. Асар том манжин байгааз. Тий. Болгосноо.
Унтхо. За, иши. За, иши хэвтэр. Оос. За, нөө дамбо. Энэ дахиад мэдхү. Дахиад. Өндгөлдөг хитгэ. Мичка кэч юм уу? Би чамаас хөрхөн өндг гаргана. Ана. Гасну. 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 Өндг гараад ирсэн аа. Би ийм хөрхөн өндг өгт та. За. За энэ хүн нэг л тааг бол байна да. Ойлын хаа гүнжийн доор алтан мөнгөн савай тавьжээ гэдэг шиг чиний доор нас юм бэ? Нас юм. За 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 за. Э буэ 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 буэ. За. За за унтэ унтэ. Ямо. Ямо. Я. Яра. Ну, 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 тамбо, ну, тамбо. Тамбо, тамбо, тамбо. Сатлара, сатлара. Сатлара, яра. Ага, нин сахилахгүй биш ах чи чи ягаад ийм сахилахгүй юм бэ? Үйл ядах юм бол би уралхгүй шүү. Тийм ээ. Ой, нөлөмс нь мөртлөө ар дээр нэрчсэн ба штэ. За. За яа. Заагаа. Ух. Харацээ шууны дигдэг хэшигээ на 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 Аюула хувцсан ивхэд хуурач ида. Нар тус гарэв. Тэмүүгэ. Дайсны зэрэг. Тэмүүгэ гарэв. Аа за. Энэ. Эчрүү начна. Аа за. Йоо йоо цаасан байна. Зия. Зя яг цагта ирж байгаа шивдээ тийм ээ. За, өдрийг цаагаан өрүүлв. Deepless Premium. Илүү зөөлөн, илүү нэнгэн, илүү шингэлт сайн. Аз жаргалтай ээжүүдийн нууц Deepless Premium. Нэг, хоолны дуршил сайжруулна. Хоёр, өсвөлтийг нэмэгдүүлнэ. Гурав, оюуныг дэмжинэ. Дөрөв, амин дэмийг бэлэглэнэ. Дөрвөн төрлийн амин дэм Диализин. Тиа. Ой. Хүүхд тунтахаар л нэг хүн их амардсан бай. За манай хэр миний ганц туслах тэмүүгэ. Их дуулууртай сайн хүүхд юм байна. Тэгээд өнөөдөр цагийг өөртөө сайхан зарцуулаа байл гүтэ. Тийм өнөөдөр бас цовртоо цаг зав гадуур авах чинь ямар гоё юм бэ. Ари хэдэн сар ингэж яваа. За баяр битэхгүй байх. Бизнес нэг хаш мэдээж ойлгомж таах тийм. Тийм өмтгснээс хаш тэгэл хүүхдтэйгээ зурлацаар агаад хаяа нэг ганц хоёр тохиолдолд найзтайгаа уулзсан. Өнөөдөр бас найзтайгаа уулзлаа. Аа. Ярэл сумаар л лээ. Даанч бас цаг давчих байсан болохоор. Манай хамт олны зүгээс ийм витамин анаа гэр бүлд бас өгж байгаа. Энэ болохоор энэ биолизин гэж нэг энэ нь биолизин гэж жүржи амт тав юм байна. Тэгээд цахамхай загасны тос ахуулсан өсөлтийг дэмжиж яс болон шүдийг бат бөх болгоно гэсэн юм зөвлөлтэй бас хүүхд багчуудад хэрэгтэй юм зүйл юм байна. Тэгээд хүүхд уухад мори янз дээр ийм амт олох байхгүй. Жинсний амттай. Аа тэгээд наа чин том хүүхдэд зориулсан одоо манай тэмүүгэд л марыг тохирох бах та. Энэ болохоор нэлх хүүхдэд зориулсан юм. Витаплекс. Тэгээд энэ заавар нь бол энэ дээр бол байж байгаа. Тэгээд
гэлэнгүй мэдээлгээндээс авч байлгүй дээ тийм ээ. За бүхтэн өнөөдөр асарч өгс багхан ч гэсэн надад цаг цав гаргаж өгч хэсэг хормж гэсэн бас ингээд бүхтэн маань харж өгсөнд маш их баярлалаа. За ингээд цалин. Оо бас цалинтай юм уу? Тийм цалинтай хүүхд асарч байгаа юм чинь бас цалин байх байхгүй. Оо за за за. Шингэстэй мөнгөтэй болсон шүү. Ирчүүд минь бүсгүүчүүдийг аярлаарэ гэж. За тэгээд дараагийн дугаарыг бүтэлтэй бас бүдлүгэй, туршлагатай бас туршлаггүй хүүхд асарчтаараа эргээ уулзсаа. Өнөөдөр хөтлөж үжиж батсан юм миний би та бүхэнд хамт та байлаа. Баярлалаа. Азар үн тахиа үнд гаргажээ. Гарсан үнд гэн газар дуунжээ. Газар дуунаа дэгдэхэ болжээ. Дэгдэхэн том болоод ятгүлээ.